Ла ла Йой. Фредигийн тавтай морил танд таалагдана гэдэгт итгэлтэй байна. Найзуудтай танилцаа, Фредди, Фокси, Чика бас Бонни хөгжилдөх болно. Ирээд манай зочид. Аа, Foxy, юу болов? Бүр үрчийж гэж. Энэ бол гутамшиг. Яасан? Би тэгээгээ гээцэн. Тайвшир Фокси, бид нар чамд туслана. Чи хамгийн сүүлд хаана тавьсан юм бэ? Хамгийн сүүлд миний гаран дээр. Үгүй, нөгөө яг хамгийн сүүлд ямар газарт? Далайн дээрэмчдийн тайз дээр. Миний гаран дээр. Foxy! Чи хаана байгааг нь мэдэхгүй байгаа юм чинь чамд шинийг олж өгөх хэрэгтэй. Тийм хэцүү биш үү дээ? Тийм биз дээ найз даа. Мэдэхгүй, оролдоод үзье. Болж шít. Яг зогсоод байгаа юм? Юу болцоож болохоо хайцгаая. Энэ яг яах зорилттой билээ? Аа, яг уу, чи хүссэн үедээ пицца аваад идэж болох л юм. Наа, энэ өмнөх шигээ биш вэ? Наа. За, миний энийг ашиглаад үз. Аа, би далайгаар хөвж байна. Би далайгаар хөвж байна. Би далайгаар хөвж байна. Бид нар далайгаар хөвж байна. Би далайгаар хөвж байна. Бид бол далайн дээрэмчид. Yes, we are pirates. Чи юугаа хүлээв вэ, Foxy? Би тийшээ орч чадахгүй. Над чинь эмэгтэйчүүдийн ойл байна. Хи, зуршил. Явъя. Бонни, энд байгаа ямар зүйл миний тэгээг орлоно гэж. Тара! Үгүй шүү, би наадах чинь ёстой зүүхгүй, ёстой зүүхгүй шүү. Өөрийнхөө би гаранд зүүхгүй. Ой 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 ой, Бонни, чи хэтэрхий урт байна. Яа. Зүгээр штэ, чи дасна. Бид гацчих шиг боллоо, Бонни. За, бид тэр сэргээх санаснаар бүтээгүйг мэдэж байна. Гэхдээ энэ удаад яг боломжийг орлуулах зүйл олсон шүү. Бараг л магадгүй ер нь. Ох, чи наа уран зоригоор хуурч шүү, Чика. Шинэ гартаа сайн уу гэж хэлээрэй. Энд чи харин дөөгээд байх чинь. Таалагдана гэж мэдсэн юм аа. Чика, надад идэх юм өгсөнд баярлалаа. Саяных надад үнэхээр хэрэгтэй юм байлаа. Foxy, чи юу хийж вэ? Яасан? Би өлсөөдсөн. Түүнийг нулимаад гарга. Энэ ердөөсөө бүтэхгүй юм байна. За, Foxy, өөрийнхөө шинэ тэгээг ухтахдаа бэлд. Энэ бол хамгийн шилдэг зүйл. Фредди, энэ чинь би чамайг юу ярих гэж байгааг мэдэж байна. Энэ яаж миний хуучин тэгээнээс дээр байх юм? Арр. Би тэгж ярьдаггүй. Би чамд харуулъя. Энэ сайхан бол хэрэгслүүд болж чадна. Яг хайчлахын тулд хайч хэрэгтэй. Ёо л доо өвдөж штэ наа чинь тийм сайхан эд биш үү? Юм хэмжихийн тулд метр бас чи дайснууд руугаа дайрч болно. Хоёя. Наа. Тэгээ сүүлд нь хутга. Чи хүссэнээр хүмүүсийг зүсэж болно. Яа. Яг энэ шиг. Тэгээ бол ямар байна? Ажиллаж л байгаа л даа. Бэж бэж би чам юу бодож байгааг мэдэж байна. Э, бурхан минь, би чиний харж байсан хамгийн шилдэг, хамгийн сайхан тэгээг олсон. Энэ хараа. Бонни, би чиний тэнэглэлийг хангалттай харлаа. Гэхдээ энэ бол үнэхээр тэнэг байна. Мэ чи туршаад үз. Энэ яг яадаг юм бэ? Энэ ингэдэг. Йоо. Йоо. Аа, Foxy шинэ нэгээ олж өгч чадаагүй уучлаарай. Тийм ээ, андаа биднийг олж чадаагүй уучлаарай. Биднийг уучлаарай, Foxy. Юу, миний хувцсны үлгэр үү? Миний далайн дээрэмчдийн тэзээс олсон. Оо. Ер нь юу гэж Бонни? Бүх зүйл тийм ч муу биш юм. Йой. Аа, наадахаа хурдан цэвэрлэ. Би хүмүүсийг намайг догь гэж боддог гэж болгомоор байна. Наадахаа сувд шиг сайхан цэвэрлэ. Ойлголоо Ахмад..